Тэгэхдээ бид их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв дээр ирсэн байна. Тэгэхээр 2 сар гар ихний өмнө хорвоод мэдлээд хүнд өвчнөөр шаналж байгаа анхлан охин энэ эмчлэгтэд сарын нүүр үзэж байна. Тэгэхээр зүрхний дөрвөлсөн аж гэсэн нэлээ хүнд онштойгоор эмчлэгт хэвцэн биеийн байдал нь ямархуу байна. За өнөөдрийн байдлаар одоо эмчлэгт хэдэн хувьтай байна гэдэг энэ охиныхоо талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч та бүхэндээ хүргэхээр бид энэ эмчлэгийг зарим ирсэн байгаа. Тэгэхээр ээж автаа танилцъя. Охины эмчлэгч эмчтэй бас уулзаж дэлгэрэнгүй мэдээллийг өгч та бүхэндээ хүргье. Ингээд хамтдаа төгсөж орцгоё. За үзэгчтэй мөрөөдлөлийн нэвтрүүлгийн уран бүтээлчд анхлан охинд амьдрал бэлэглэе энд нэгдсэн баа. Тэгэхээр ээж автаа бид уулзаж тотн яраг өрнүүлж за анхлан охиныхаа биеийн байдлын талаар ярилцсан баа өнгөрсөн хугацаанд. Тэгэхээр эмнэлэгт хөтэд бол сар болж байгаа. Сар болсон хооронд бол ээж аа бол зүгээр суугаагүй. Эмчилгээний зардлын 10% бол цуглуулсан. За хандив аянд нэгдэж одоо хүмүүс энэ бал 5,000 ширхэг бал зарсан байгаа шүү дээ тий. Одоо дээр нэмээд 20,000 ширхэг бал ирж байгаа. Тэгэхээр энэ балыг ч гэсэн үзэж та бүхэн үзэж байгаа бол анхлын охины аянд хандив аянд нэгдээд дор бүрнээ бас монголчууд маань ихтэй ахтай хүчтэй гэдэг. Тэгэхээр энэ бал одоо ийм ногоон өнгөтэй бал байгаа шүү дээ тий. Ер нь онцлог хар ирж байгаа юу тий. Тэгэхээр энэ балнаас бас үзэгчд худалдаж аваад энэ охин минь 1,000-1,500 500-500-ахгүй хандиваа өргөөрэй гэж үзэгчдээсээ хүсэж байна. Тэгэхээр одоо охины биеийн байдал нь ямар хонсон бэ? Охин маань хэрвээ хитэнд хөргөний эмчилгээнд орохоор байна. Хитэнд хөргөн одоо цуглаад байна. Өнөө шөнийн байдлаар охины охин бол бас тайван унтсан байгаа. Тэний өмнөх шүн нь бол завьртай. Ерөнхийдөө бол айгүй завьртай байгаа биеийн байдал. Одоо унтолог тэгээд тайвшруулах ингээд юм авахгүйгээр унтахгүй. Тэгээд ер нь бол үйлчлэхээ байж байгаа гэсэн үг. Тэгээд ер нь минут секунд тутам миний охины одоо амьд явах хугацаа ер нь ингээл багасч инаал гэл одоо цаг алдалгүй л охиноо эрүүл болох бол ингээл аав ээж хамаатан сатан ах их дүүгнэр ингээл танилтал ард хүмүүс бас ингээл зүтгэж байна. Ерхэд бол эмчилгээний 200 сая төгрөгийн эмчилгээний зардлаас ер нь яг 10% нь ингээл барайл хатгацал байж байна. Одоо эмнэлэг маань хүүхдийн биеийн байдал ингээл сайжрах юм бол өнөөдөр бол өнөөдөр магаш бол магаш гэхгүй ерөөсөө цаг алдалгүй л одоо ч гэсэн ингээл нисэж явч маань. Гэвч одоо энэ 10% нь бол урьдчилгаандаа ч хүрэхгүй байгаа. Манай урьдчилгааны ядад 50% гэсэн үү хэдэн хувийг байрлуулах ёстой гэсэн? Урьдчилгаанд 40% байрлуулдаг гэсэн. Тэгж одоо энэ дээр орчиж үйлчлэгийг авах хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ, тийм. Эндээс бас урьдчилгаагаа бас хийсэн тохиолдолд виз энэ төрөөгээ тэр юм бас бүрддэм байлээ. Тэгээ бүх бичиг сацаг виз юмд гарчих юм бол тэгээд охноо бид нэр аваад яжж байгаа л аваад явна гэсэн тавтал байгаа. А тэр алтал одоо зөв ганц залбирч байгаа юм нь одоо охны юм би дахиад битээ цаашаа ингээм удаасаа сайжраасаа гэл их хүн юм чи дандаа өдрөө алган сайжраасаа л гэл залбираа л явцсан да. Охин яагаад ийм юутай гажигтай төрөх болов? Яг эмнэлгийн үндсэн онш нь одоо ямар онштойгоор хэвцсэн байна?
Манай охин ерөнхийдөө 19 оны 2 сарын 14-нд нэгдүгээр амарч төвд мэндэлсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө өсөлт байжилт нь аягүй сайн явагдаад тэгээд нэг сар орчим гэртэ байж исэн. Тэгээд тэр хугацаанд гэнэ хатгаа аваад тэгээд хатгаа гэсэн онцтойгоор дүүргийнхээ эмнэлэгт очсон байгаа. Тэгээд дүүргийн эмнэлэг нь болохоор энэ хатгаа ээ гэдэг эмчилжэтэл нэг л өөр шинж тэмдэг илрээд хүүхдийн бие огцсон удаа тэгээд түргнээр яг тэр өдрөө эхнэлхсэн төвд ирсэн байна. Тэгээ эхнэлхсэн төвд ирээд шууд эрчим тэмцэлгээнд орсон. Цэхэн амьдралах тасагт тэнд болохоор манай ахнаас шинжилгээ авсан чинь танаа хөхтөд одоо зүрхний дөрвөлсөн гажиг ингээ байна гэдэгт байхгүй. Тэгээ одоо энэ нь яадаг өгчм бэ гэдгсэн тетрада фалла гэдэг онш юм байна. Тэгээ одоо бид чинь шууд ингээд Монголд ингээ дэмжлэгдэх боломжтой юу гэж асуусан. Тэгээ Монгол дэмжлэгдэх боломжгүй гэдгсэн. Дөрвөлсөн гажиг гэдэг нь яа юм бэ гэд тэгэхээр юуны хавдл хоорондын цорхоо зүрх бол 1 см орчим томорсон хайшааша. Тэгэд уушгины артерийн судас байхгүй. Тэгэд хүчил төрөгч ингээ ялгаруулт вэний судаснаас ингээд нарийнсталтаа тэрнгэр бараг цус гүдггүй. Одоогор манай охин юугаар амьдарч байна гэхээр хавдл хоорондын цорхоо цэвэр бохор цус нь ингээ хоорондоо юулагдчих тэгжэл амьдарч байгаа гэсэн тийм мэдээлэл өгсөн байгаа. Авто танилцъя. Лавсрын тий. За лавсрын мэдээж охины охинтой болсон гэдэг баярт мэдээ бол бас аа хүн болох цагийг хувьд за анхны бас баярт мэдээ байсан ба. Нөө тэгэлгүй яхаа тэгэл анх тэгэл нэг хэсгийнхээ зургийг нэг мессенжерээр явуулаад тэрийг явуулж дийнтэй читэхгүйсэн. Амар тоглож амар баярлдаг. Яг тухайн үед би одоо хөдөө орон нутагт ажиллаар явжсэн. Тэгээ тэрийгэ барьчаад бас сайн дэр талаар сайн мэдлэг байхгүй тэгэл ойр өгч юм байсан. Яг цуг эдлээс хүмүүсээс асуувал энэ яг юу гэсэн үг юм гээд. Тэгэл над хэлжээс 2 зураас энэ аа болцсон байж тэг. Тэгэл анх айгүй их юм бодогдtiin гэл. Би одоо аа байх ёстой юу? Зүгээр эцэг байх ёстой юу гэдэг л толгойд айгүй юм хариуцлагал орж ирд юм. Би одоо юу хийх ёстой вэ? Цааш дэ би яах ёстой вэ гэдэг юм айгүй толгойд орж ирд. Бодлох ширтгэл юм бэлээ. Эхлээд хариуцлага нуруунд дээр өнгөлээдэл гэж бодож байна. Тэгэхээр өнөөдөр бас үзэгчдээсээ хандив гоохийн хажуугаар та бүхэнд бас тусалчгаар хүмүүсийг чигсаагаад ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ бас тэр хүмүүс рүү яриад үзье. Юу гэхнө өмнө ажиллаж исэн газрууд энэ таны бас таньдаг хүмүүс ах шүү дээ. Та хин рүү нэрх гэж байна. Одоо үйлчлүүлэгч гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр та гэрээр нь очиж тарай гэдэг юм уу? Гэрээр нь очиж тарай. Тэгэхээр за ер нь бас зөндөл хүмүүс байна. Тэгээ ер нь бол ихэнх нь бас өгчихсэн байна. Тэгээ одоо бол тэгээд яг одоо энэ хүнд тослох болов гэсэн хэддэг хүмүүсээ хагаад одоо найдаж байгаа хүмүүсэл бас чагсаасан. Бас нэг зүйлийг үзэгчтэй хэлэхгүй бол заавал энэ хувийн л асуудал л та тэгэл юм чин сэтгэлийн л юм тэгээд заавал энэ хүмүүсийг өгөөч гэж байгаа ч юмш тулгаж байгаа ч юмш тэгээд л сэтгэлээрээ хандив тусламжаа өгөөч гэдэл та хэд маань чагсаацсан байгаа шүү дээ тий. Энэ хүмүүс маань хамгийн гол нь яагаад би бас тэгж байгаа юм гэхэд яг хуу мэдээ санхүүгийн хувьд бол болцоотой байх. Аа тэгээд нэг хоёр дахь гэвэл айгүй тийм одоо хүмүүнлэх ажилд айгүй тусалдаг юм билээ. Тэгэхээр анх удаа л ярих гэж байгаа шүү дээ. Өмнө юусаа ярьж байгаа. Үгүй юусаа ярьж байгаа. Түл яриад үзье тийх үү. Тэгэл одоо тэгэл нэг аргагүй байдал тулаад ирэхээр л хин одоо туслах бол гээл ерөөсө бодготл ингээл хүмүүс энэ хүмүүс л туслах болов гээл хамгийн одоо найц хүмүүс рүүгээл тийм тандсаж гисэн ойлгож байгаа. Бүр яалтчгүй л аминд тулсан байгаа учраас л бид нар ийм зам руу одоо юу гэдэг арга ирэх хийлж ийн гэсэн үг шүү дээ тийм. За тийм Игчт нэг асуудал гараад одоо нөгөө нэг манаа нэг маникюрч хийдэг охины хүүхэд нь хөндөр өвдөд. Тэ одоо нөгөө нэг зүрхний гажигтай гэд байна. Байна байна. Аа, тасралтад болсон. Оо, за. Өгөө баха, миний энэ утсанд байгаа баха. Байна байна. Сонсогдож байна уу танд? Аа, за манай мөрөөдлөлийн нэвтрүүлэг бас энэ нөгөө анхлын охинд амьдрал бэлгэлээ гээд нэг фейсээр явж байгаа та анзаарсан уу яасан? Тэгээд аа, анзаараагүй л энэ. Аха.
хандив аяа өрнүүлээд энэ хэдтэй бас туслая гэд бид хэд энэ монголчуудаа нэвтрүүлгийг хийгээд хүргэж байгаа юм. Тэгээд энэ хідээсээ бид нар бас хүсэл өмнө нэлээд олон хүмүүсээс бас тусламж хандив аваад байж байгаа. Одоо яг тусалчих болов гэсэн аминд бүр яалчгүй эдний аминд тулаал нөгөө хүүхдийн маань өвчнө өдөр шөнө хэмжигдээд ингэ байж байгаа. Нилийн хүнд сэхэнд эхнэлхээс хэвчэж байгаа сар болж байгаа юм байна. Англи охин нь тэгээ та эдтэй нэлээ ойр дотно байдаг гэхээр бид яриад үзье гээл одоо нэг бид нэр яг телевизийн нэвтрүүлгийн бичлэгтээ тань руу хандаад л ингээ байж байгаа. Тэгээд хэрвээ туслана гэвэл бид хэд бас яваад очие туслаач гээл гуйж байгаа юм шүү. Аа одоо ингээд та хэд над руу залгаа шууд ингээ бичлэгт оруулчихж байгаа юм тий. Тий зүгээр яхаа бичлэгээр явж байгаа. Гэхдээ энэ бол нөгөө шууд гарч байгаа биш. Бид нэр энэ бүхэн сайнд нэвтрүүлгээ цацхын телевиз лээ. Аа тийм тэгэл бүр өстө яг л аминд нь толчаал энэ хід маань чадах туслах хүмүүсээ энд чагсаачаал яриад байж ин л да бид нар эхнээсээ яриад ингээл байж байна. Аа тийм тэгэд боломжоороо туслаач гэл ямар ч нэг 14 5 хоног яваал 20 цай төрөц цуглуулсан 40% бүрдүүлчихвэл нөгөө солонгосын юм тийм хүлээж авъя гэд хэлсэн. Тэгэл нөгөө имлэгдээ өглөө 7-оос ээж 2 нь ордог. Тэгэл бус үеэр нь бол хандваа цуглуулаад ингээл эрэхт эрэхээр л явцгааж байгаа. Аа. Та энэ бичих цагт нөө тандим маягтай би ингээд цуглуулаад ингээд хартай талтай. Аа. Танилцсан тантай. Тэгээ нөө бинт ингээд ярахаар нэг юм бол дугаас хэлмэт танайдсэн. Гэхдээ яг ингээд нөө тулцхаар би бас тэр ингээд нэг их байгуу юу агаад тах. Аа. Тэгээч би тэгэд зүгээр Аха. Би тэгэхээр ихтэй өөртөө л ямар ахаа тий. Тэг та ийшээ юу ахав? Энд чинээс камераас гараад өөртөө нэрээ гэж заас микшээсээ салгаад ийшээ цонхроо очиж байгаа гэж байна. Аа танаас харин нэг юм асууж зөвлөхгүйл тий. Манай нөгөө би дүүн сайхан төрсөн штэ. Тэгээд харин охин маань охинтой болсон. За баярлаа. Тэгээ охин маань харин нэг сар одоо 2 сар уржаа сар гарантад нь харин нөгөө зүрхний дөрвөлсөн гажигтаа төрөд тэрийг мэдхгүй гэн доншлогдоод тэгээ одоо нөгөө гатгшаа ингээд нөгөө юунд хаалгаа маалгаанд явах гэсэн илүү дамлагт тэгээ танаа компани зүгээс надад туслах тийм арга хэмжээ байгаа болоо. Бид нэг хандив аяын зохиож байгаа байхгүй хандив өрнүүлээд одоохондоо нэг 20 сая төгрөгө цоглуулсан байгаа хаалганыхаа 10% тийм балмал энэ тэр юм зараад тэгээд дүүтэнийг туслах боломж байна уу? За. Одоо охин маань харин эхнэлхсэн сэхэнд байгаа. Ер нь жоохон би энэ аягүй таар байгаа. Яралтай хаалганд орхолч арга мухардаал ингээл туслах болов гэж дүүн залхаж байгаа шүү. За, за тий. Ярч уу таарч. Тэгээд яриад битээ зөвлөж байгаа тэгээд туслана. Тэг чин туслая. Тэгээд дээрэс нь бас нөгөө нэг манай юун дээр нөгөө бас тэр хайрцаг мэрцэг хандвих амиг тавиад бас манах 1000 гаруй тийм ажилчнтай бас дор хаяж л 10000 төгрөг бас аваа хэдэн төгрөг. Бас ячна аюу сайхан сэтгэлтэй хүмүүс байдаг. Бас давхар тэгэрэй гэдэг чинь. Зөвчтэй тэгэхээр англи оханд амьдрал бэлэглэе гэсэн юм фэйж байгаа. Та бүхэн харуул энд харагдаж байна уу? Англи оханд амьдрал бэлэглэе гэдэг ээж охин хоёрын зурагтай. Утасны дугаар нь 8807788 гэж дуутахаар шууд гарч ирж байгаа юм фэйж рүү ороод та бүхэн бас энэ охины талаарх мэдээллийг хандив хийж байгаа хүмүүсийн талаарх мэдээллийг бас өсөж та бүхэн эндээс аваарай. За та бүхнийгээ нэгэн одоо үйлсэд урайлан дуудах гэж байна. Энэ англи охин маань төрөлхийн зүрхний юм гажигтай төрсөн. Тэгээд энэ охинд маань одоо бас нилээдгүй хэмжээний мөнгө хэрэгтэй болоод байгаа. Тэгээд хэрвээ ингээд хаалганд орчих юм бол охин маань сар гарантай жоохон охин маань одоо цаашдаа амьдрах энэ хөрөнгө бяцхан охинд амьдрал бэлгэх юм одоо аянд та бүхнийг нэгдхийг урайлж байна. Дуучин уянга миний би ч гэсэн энд бас хамтран оролцож байгаа юм та бүдээг урайлж байна. Туслаараа. Сайн байцгаана уу? Намайг Усын дөрөв чиг эрдэм театрын гоцолтойчин их наран гэдэг. Ингээд Логсөрөнгийн англи охины зүрхний дөрвөлсөн гажтай төрсэн эмчилгээний зардалт сайхан сэтгэлт монголчууд та бүхэн
хамтдаа оролцоосаа. Энэ охины бас эмчилгээний зардалд чин сэтгэлээсээ туслаасаа гэж би хувийнхаа зүгээс хүсэж байна. Ингээд анхлаа охинд амьдрал бэлгэлцгээе гэдэг аянд би ч бас нэгдэж байна. Та бүхнийг бяцхан охин анхлуунд туслахыг уриалж байна. Манай ард түмэн олны хүч олонгүй далай гэж ярьдаг. Энэ ч үнэн. Тэм учраас бүгдээ хамтдаа нэгэн бяцхан охин нэгэн гэр бүлд эрүүл энхийг бэлгэлье. Би ч гэсэн энэ аянд нэгдэж байна. Сайн байцгаана уу? Би Дуучин Хулан байна. Бяцхан охин анхлуунд амьдрал бэлгэлэхийн төлөө бүгдээ хамтдаа нэгдцгээе. Би ч гэсэн энэ аянд нэгдэж байна. За ингээд инхри бяцхан охин анхлуунд амьдрал бэлгэлцгээе. Өр хүүхэд гэдэг бол бид бүхний Монголын энэ дэлхийн ирээдүй. Гайхамшиг бүтээх тэр хүмүүстээ бид амьдрал бэлгэлэх ёстой. Тал бүрээсээ бид туслалцаа үзүүлэх ёстой. Би ч гэсэн энэ аянд нэгдэж байна. Та бүхнийг бас нэгдхийг уриалж байна. Анхлоохныхоо эмээтэй уулзахаар зорж ирсэн байгаа. Тэгэхээр юу түрүүнд бас анхлоохныхоо эмээтэй танилцъя. Анхлоохныхоо ээжийн талаар бас мэдээлэл авъя. Охныхоо талаар мэдээлэл авахаар ирсэн байгаа. Тэгэхээр юу түрүүнд өөрийгөө танилцуулах уу? Намайг Палаа хөхтө Бүжэма гэдэг. Би одоо өндөр насны тэтгэвртэй гарсан. Гэртээ сууж байгаа. Одоо охин маань нэг юм хүнд өвчнө. Яаж сонсоод л тэгэл байж та. Гэр нь одоо амьсгалын аппаратанд л байна гэсэн үг үү? Одоо яг манай хүүхдөд бол бүрэн амир хүндэрч бол амьсгалын аппаратанд ороогүй. Цаашдаа ерөнхийдөө бол тэр цэвэр бохор цос хоёр хоорондоо халилтахаар одоо бусад эрхт нөргөө нөлөөлдөг. Тэгээд одоо яаралтай хагалгаанд орохгүй бол ингээд бусад эрхтэн элэг томрох, элэгний цараазуулах тэгээд бөөрний дотогдолд орох гэл тийм хүчнүүд бий болно гэсэн үг. Нэгээр эмнэлэгт анх төрөөд төрсний дараагаар одоо хүүхдийг эрүүл байна гэдэг эмнэлгээс гаргадаг шүү дээ. Тэр онцлогоо хийгдээг юм уу? Яагаад төрөхт нь энэ онцлог байгаагүй? Харин би бас өөрөө мэдээгүй тэгсэн харин төрөхөд хөрөнгүүтэл нь ингээд онцлох ёстой байт юм байна. Тэгээд нэгдүгээр төрөх маань бол би жоох ингээд гомцсон байгаа. Учир нь ерөөсө тэрийг онцлж өгөөгүй гаргацсан би өөрөө анхан төрөхч болохыг тийм юм ерөөсө мэдээгүй. Тэгэл ерөн зүрхний хөх гацгтаа тийм зүрхний өвчтэй хөхтөд чинь аягүй хортон хатгаа авдсан юм. Хатгаа авснаар ингээд энэ өвчнийг мэдчихэж байгаа байхгүй юу? Одоо хандив таны ажиллаж байгаа байгууллагууд гээд хоёр хүүхэд нь бас ажлынхаа газраа гээл ер нь нэрэгт ерөхээр хаавар хаавар явж байна. Тий. Одоо тэгэл энэ би одоо өөрийнхөө юугаар хэ одоо би чинь тэтгэврт гарцсан юм чинь. Тэгэхээр одоо өөрийнхөө юугаар гээд хорон дээр очиод хороо гараа цуглаад одоо чингэлтэй дүүргийнхаа юунд өгсөн. Нөгөө засаг даргад. Тэгээд тэр одоо шийдэж өгнө гэсэн засаг даргын ирэхгүй байгаа юм билээ. Тэгээд эрэнгүүд нь шийдэж өгнө гэсэн. Гадны имлэг рүү материалын явуулсан уу? Имлэгээс явуулсан уу? Та нар өөрсдөө явуулсан уу? Өөрсдөө имлэгээс л явуулаг. Өөрсдөө тэгтээ бид нар албаасаар бас нөө имлэг рүү явуулгууд зуучлагч хүмүүсүүд дээр ингээд дамжуулаг. Тэгээд тэгсэн манайхтайг авнаа гэдэг. Ер нь бол амьдрах боломж нь хэрвэ гэдэг угаасаа хүмүүс асан шүү дээ. Айгүй хүнд гадаг болохоор ч юм тэгээд 80% гэхэр чи бид нар бүр аюу сайхан сонсогдож байгаа юм чам. Хаглаа ихэд 80% батлагаанд гэл тэгэхээр чи тэр хүмүүс 80% амьдрын шүү дээ. Ямар 20% гэж өнөөдөр бид нарт хэлээгүй. Тэгээ битээр зэрэглээ явь гэл шийдсэн. Ер нь бол энэ зүрхний өвчин бол Монголд амар их байдаг бид нараас мэддэг юм байна. Тэгэл өдөрт л одоо сэхэнэс ингээл нэг хүүхэд, хоёр хүүхэд өнгөрч шүү дээ. Тэгэл дандаа зүрхний өвчтө. Ихэнх нь бол тийм байна. Хөөхөн тантай төстэй юм баг шүү. Ээжтэйгээ. Ээ, миний махч. Өөл нь миний охин чи их азтай шүү манай эрэнгэдэлч. Энд чинь нөгөө 2 сайдх иргэн. Тэгж дээ. Тий, чацуудан. Энэ үд чи бол тий нэгдүгээр төрхөд төрсөн шүү би. Тэр үе чин залуу юу ч мэдэхгүй тэгэл нэгдүгээр төрхөд очиад төрсөн чи Монголын 2 сайдх иргэнд баяр хүргэе гэл нэг тоод бичсэн ус. Юу ч ерөөс ойлгож байгаа ч юм байхгүй тэгэл төрсөн. Миний хажууд л эсхэ эсхэ готл үлдрийн нэг хүүхэн битэр хоёлоо зэрэг төрдөө. Тэгээ би төрүүл төрөөд тэр миний дараа төрсөн. 1 минутны зайтай байлаа. Тэгэл тэгсэн ч өө Монголын 2 сайд гэдгэн төрчлөө, төрүүлчлээ гэдэл цорволчлон мурчлаг аваад л унлаа. Тэгсэн нөгөө нэр өг гээл тэглэс тэр сурвалжлагч нь. Үгүй та аав нь гатав байхаа нэр өг нэ гэсэн чинь. Аав нь одоо явцсан явц үүрээр юм чинь тэр чинь. Аав нь явцсан байхгүй юм. Одоо та нэр өг одоо зургатаар цацх гад байна гэдэл ингэхгүй юу? Тэгэхээр нь би сандраад одоо яана гэж тэгсэн чинь
өөрийнх нь ихчих нэр найруунтай байхгүй юу? Хоёр ихч нь хоёул найруунтай. Тэгэхээр найруун нэр өгөөл гэрэл гэдгийг ингээл харсан чинь их баг чинь хоёун гэрэл гэдэг хүүхэн байсан. Тэрнийх нь гэрлийг гэл тэгэл ариун гэрэл тий сандрал тий. Чи ямар мэрэгчлээ юу? Ямар ажил хийдэг байсан? Би өөрөө ал маникюрчин мэрэгчлээ. Тэгээ маникюрчин ажил хийгээд одоо 13 жил болчихсон. Тэгээ чиний одоо нөгөө эрүүлхээс эрүүл хүүхэд төрнө гэдэг шүү дээ. Тэгэхээр чи өөрөө эрүүл байсан уу? Анх жирэмсэн болохоос өмнө шинжилгээнд хамрагдсан байсан уу? Анх бол би жирэмсэн би чинь 2016 онд аварт орсон. Тэгээд тэр аварт орсноор бол намуу дахин хүүхэд төрүүлэх боломжгүй гэж тэгээд тэгээд тэрмнээсээ болоод би айгүй хэмнэлгээр явсан байхгүй юу? Монголд. Тэгээд бүх эмчлүүд бол намайг чи ингээд өөр тээх чадваргүй гэдгийгсэн. Тэгээ тийм байсан болохоор би өрөөсөө өөрийгөө тийм хөөхд олно гэж өрөөсөө бодож байгаагүй. Тэгээд гинт олцсон баггүй мөн өгдөгчөө. Тэр гинтийн бизнес дээр очсон. Тэгээл очсон чинь өөр эм чин дуудаал уулзаад тгсэн өрөөсөө танаа өгч бид нар нээн. Тэгээл өрөөсөө бүдүүн гидсэл юу яасан байв л. Одоо гинтсэн байх юм. Жохон л язарсан байв л. Шууд хаана ямар ч найдваргүй. Айгуух юутай 15 хаврын хугарсан. Тэгээд илэг бяцарсан. Тэгээд дилүүнээс цус шүүрч байгаа. Ямар хэмжээнд нь мэдэхгүй байна. Нилийн хүнд л тий. Аарт орсон. Тий, их хүнд тэр чи одоо нөгөө нэг охин согтуу хүн дайрал. Тэгээл нөгөө сандрах дээр хүмүүс ориллол өөрөө ч ориллол тэгэнгүүт нь буцаад гарсан байгаа дээ бүр ухраад гарсан. Гараа дахиад ихэж ухарж дайраад тэгээ буцаад гарсан байгаа. Санаатагийн машинаар тэр чинь их хүнд машин гэсэн шүү дээ. Гимтчээд ирж яхад нь та царайг нь харсан. Харсан. Тэгэл ямар ч өлтө гэсэн юу яагаад одоо амьд гарахгүй байх гэж би батал. Миний охид одоо айгүй мундаг орол зүв зүгээр наа чи яах ч үгүй гэсэн шүү. Гэл нэг үнсэл. Тэгэл үрэсээ за за энэ хүнд чи амьд гарахгүй байх гэл. Ямарсан тэгж хэлсэн. Тэг тэгэлсэн болохоор тэр харин ерөөсөө ойлгохгүйсэн. Тэгэл хагалгаан махлын дараа л нэг хэсэг болоод гараад ирсэн. Өө бүр дайжгүй илгийн тайрсан, дилүүгийн тайрлаа. Тэгээ хавирхнууд нь угарсан байх, хавирхнуудын яссан гэдэл гарын тавиа хавир хугарсан. Тэгээ тэрийг нь бол өөрөөр идгээдэг гэл тэг уушг мушгас үл бичихгүй гэл тгсэн. Тэгэл яг бид нар ээлжлээ сахиал. Тэгэл охин маань аваа гайху болол ирэнгүүд нь харин би гайху болчлоо гэл тгсэн чинь нэг хүндсэн биш. Нэг шоконд одол ерөөсөн мэддэггүй юм билээ л дээ. Өндөвч нь аваа хийцэд хүүхэд болохгүй байх гэл. Тэгээ тэрэн дээр л айгүй харамсаж байсан. Тэр ээж ерөөсөө болохгүй гэдэг мэдээнд чи итгэсэн үү? Эмч нар хэлж байхад. Эхлээд л итгээгүй. Тэгээд бас их яад ирэхээр сандраа тэгээд ерөөхдөө ерөөсөө ээж бол чадахгүй юм байна гэдээ угаасаа тэгээд марцсан ч гэсэн хувь тайлантайгаа эвлэрэл. Тэгээд манай нэг хамаатан нэг охин над зүвэлж ирсэн. Чи хүүхэд өргөж аавал яасан бэ? Би чамд хүүхэд гаргаж өгье гэж хүртэл хэлж ирсэн. Хүн гэдэг чинь сэтгэлийн амьд шүү дээ. Би их нэртэй хэлтийм би өөрөө ч бас тийм. Бирс муу юм бод толго гадраар юм бод толго дандаа уулын өрөөж уулын өндөр өрөө гэж тийм шовх өрөө тийм л юм бод чи битгий муу юм бодлолоор хүн биэлдэг шүү би анх би хүүхдээ болоход би хүүхэдгүй олохгүй би юм эмгтэн үнтэй би суугаад яах юм бэ гэж би бодлоо ботгол байсан тэр би тэгж бодоогүй миний толгой тийм бодол орж ирэв миний сонгосон сонгол би энэ төлөө тэмцэн явна би бүр болд юм бол эмчилгээд амжилгаа хүлээж би тэр хүүхдээ болно гэж бодсон цаар битэр бүхний билэр битэр цаас нүгэсээ холбсон. Тэр зүгээр мутан цууж өгж яваад танилцсан. Бүхэн битэрийг л холбсон байна. Тийм болохоо би энэ яг бүхнаас илгээсэн. Илгээмж. Аа бич. Төрминий яг итгэнэ. Эрүүлс харуул болно. Энэ олон хүний сэтгэл зүрх бүх юм шингэж байгаа бол яг нэг л ээж аахан гарт. Хөтөлцөө нэг л гүгэд хэрэг өдрөө. А
аварт орчоод нэлээд том том хаалгаа хийсэн, илэгний хад алуу үеийг тайруулсан, за дилүүгээ ахуулсан тий. Тэгэхээр жирэмсэн болоод тээж хата мэдээж хүүхд алсан учир баяртай л байсан бага штэ тий. Хамгийн их аз жаргалтай амьдралын минь ёстой нэрэ ээж боллоо гэж бодоход нэр үнэхээр аз жаргалтай тийм мөч мэн байсан. Манай гэрийнхэн их баярлж ойлсон. Би өөрөө бүр ёстой мэдсэн ернэл худлаа байвал яндаа л гэж бодчихсон. Ахныхад үзүлэхт. Тест надад худлаа ярьсан бол яана гэлээ. Аюух сандард байв. Тестэр үтсэн юм уу? Тэгсэн тестэр үтсэн. Өөртөө итгэхгүй дахиад би бүр 10 тест авч үтсэн. Хүүхэдгүй би хүүхэд олох боломжгүй, би өрөөсөн өндөвч, өрөөсөн өндөвчгүй гэж ярьж байсан. Тэр би бол зөв нцаач гэсэн. Үгүй тийм байхгүй. Тийм юм болно. Би хизээч хоёулах нэн дээр байна гэж байна. Одоо болно л. Эцэг нь өгдөр болно. Болтой дараа эмчилгээ томцолгоо юм хийж чинь тий. Энэ байхгүй юм одоо байлгадаг болцсон юм чаа одоо. Хүүхдээ болж дараа гэж би бодвол явчихсан. Тэр нэг өдөр тийм тестний зураг ирэл хүүхдээ болцлоо гэвэл ингээд яг үүтэй замд яг ганцаараа явж таарсан яг тухай үед тэрийг харчаад нэг хэсэгтээ бол сасгарт л үлдсэн юм лээ. Шокнд орд юм бил. Иргэн зүрхэндээ үлддэг л юм бил. Би бол зүгээр хэснээр сасгарт л үлдсэн. Тэгээ надад мессенжерээр нөгөө нэг тестний зураг явуулахгүй. Тэгсэн бид тест чи ердөө мэдэхгүй юм чинь. Ердөө хэрэгдэж үзээгүй. Тэгэхэр нөгөөдхийгөө бариад энэ ойрхон энтогээ тавтыггүй тэн дээр гүйчихэд гэмид одоо ийм юм байх яа. Одоо энэ хоёр зураас ингээ гарсаар жирэмсэн гэж хэлсэн гэх үнэн үү гэдгсэн чинь үнэн их чи яг жирэмсэн болцсон байна. Энэ хотлоо хэлнэ гэж байх уу гэдгсэн чинь байхгүй. Тэгээ би тэрийг сонсоод тэнд бас уйл. Аа. Ерөөсөө жирэмсэн болохгүй нэг өнд хүч авах болцсон. Тий. Аах ингээл төрхтэй би өөрөө хийсэрэр төрсөн. Өөрөөр төрөх боломжгүй юм чаа. Тэгэл хөөхтэй мань гаргаж ирэл. За ингээл ойлголт нь би ингээл миний нөлөөс амар гожол ах ингээл харсан нэр амар хөх хөхтэйсэн эйгүү байгаа юм чинь тийм анхаалуудаар харж байгаа юм чинь тэгэл хөхтэй амар хүлээсэн би хөхтэй минь аваа явцсан хизээ амлуулах хол гэл төрсөн дээр үү тийм төрсөн дээр тэгэд хөхтэй минь ачраад амлуулсан тэгэл амлуулцал нөгөө асрагч нь одоо ингээл хөхтэй чи аваа явла өглөө 6 цагт авчирч байгаа юм гэл тэгэхгүй юу би тэгэхэд тэр үед шүнзөнгөө унтаг би хийсэр өтерсэн тэр өвдөлтөгч бүр мартцсан. Надад бол тэр өвдөлтөл надад бол юу ч биш санагдсан. Тэгэл би 5 цагт ингээл 6 цагт очиж төгсөн. 5 цагт бас бол хүүхдээ хүлээгээл хүүхдээ зориулаад би үсээ янзлаад хувцас солиод гоё шин халаад авцсан. Тэр нэг өмсөл байсгаал коридор руу хараад хүүхдээ хүлээгээл гэтэл миний хүүхд хамгийн сүүлд нь ирсэн. Ирэх ёстой цагаас 30 минутын дараа ирсэн. Би бүр тэсээ хатаг болсон. Тэгэл хараалсан хөөхтэй. Яаж салахгүй харсан? Яаж хараа салах вэ тийм сайхан үрээсээ. Тэгэл анх яг нэг 2 сарын 14-нд өглөө 9 цаг өнгөрч төрсөн шүү дээ. Тэгээд тэр шинэ биемлэг дээр хонжсэн. Тэгээд 14-нд төрн гэж тэгэл яг хитэн цаг гэдгийг мэдгүй. Тэгэл нойргоо догтлол ерөөсөө гарч ороод гарч ороалгүй. Өглөө 9 цаг өнгөрч явах төрчлөө гэдэг над руу уцаар дэл гөөри мэдлгүй л үлдэх юм билээ. Төрчлөө гэдэг одоо ингээ хүүхд төр цаа 2 цагийн дараа тэр улаан бичгээр гарна гэдэг чинь би одоо ингээ зург нь гараад ингээ гүүх юм бодоод тэс яд нь байнга л тийшээ хараалгацсан байж зург нь дарахад тэн дээр ингээ миний хүүхд ингээ цаар ээжсэн юм гараад ирэхэд юм шиг санагдал. Тэгэл айгүй их догдолтой л хүлээж авсан даа. Тэгэл имлгээс гаргаж аваад гэрлгөө явж авах үед нь тэл тэгээд айгүй тийм тод хараг айгүй хөөхтэй охинтой бол амар хайртай. Тэгээд одоо хоргоогийн л нэг юм байт юм бэл хөдөө одоо миний охин тэгэл ийм өвчтэй зовхонтой ингээд болчиход даа хүм ямар их хариуцлага үрдэг юм бэ? Ямар их зовлон чаналтыг даван туулах чадвартай юм бэ гэдгийг л одоо харуулнадаа л гэж зорж зүтгэж явна. Аа хүм нөө тэгээд сайхан сэтгэлд монголчууд нь тослох баха. Яг нь ирүүл сар болно л гэж бодож байна та. Төрхөд бол за гидсэн дохад ч гэсэн ямар ч тийм онш юм зүрхний гажигтай юм байна гэдэг онш бол хяналт мэнэлтэн дохад бол ерөөсөө авч байгаагүй гэсэн үү? Ерөөсөө авч байгаагүй. Хяналтанд бол аюух сайн явж исэн. Гэхдээ хяналтанд явж исэн.
Хяналтанд бол дүүргээрээ явжсан. А 3 дахь эмнэлгийн хажуудалд бас нэг тийм 5 дэх яхаг гэдэг нэг яхаа эмчтэй Владимир гэдэг эмчтэй. Тэрнээр бас айгүйх ингээд сар алган очиж яхад үзэлдэг байсан. Тэр эмч маань бол надад зүрхний тийм гажиг байна гэж өөрөө хэлээгүү. А тэгээд эхнэлхсдэр бол бас үзүүлсэн байгаа би. Энтэй шалгасан тийм ургийн гажигтай байна гэж өөрөө тийм гараагүй. Юу юунаас алсан гэж бодож байна? Эмчнэр бас юунаас алсан гэж хэлсэн юм байгаа юу? Эмчнэр бол ерөнхийдөө энэ өвчин алтай вирусын гаралтай өвчин гэж хэлсэн. Гэхдээ юунаас ч болсон байж магадгүй. Монголд бол тэр ингээд шинжлэх ухаан нь байхгүй. Гадаад орнд өндөр хөвчөлтэй орнуудад бол яг юунаас болсон бэ гэж бүр ингээд генес нь ингээд шинжилгээ авч гаргадаг гэсэн. Жирэмсэн болчоод ажиллаа хийжсэн үү? Үгүй. Ажиллаа л хийж байгаа үгүй. Тэгэхээр ер нь одоо яг хүүхдийн нэг төрсөн нь би болохоор ингэж бодоод байна л да. Чиний нэг маникюр хийжсэн болохоор хүмүүсийн бодгоны хормор байсан болоо гэж бодоод байхгүй. А тэгэхээр бас аварт ороод нэлээ хүн дүн тагалганд орсон учраас тэрний ас үлдэгдэл гэж эмчнэр хэлжсэн үү? Эмчнэр бол тэрний үлдэгдэл гэж бол хэлээгүй. Ягд бол аварт ороод янз бүр болсон эмч тэр бол урагт бол хамаагүй. Ерхэтэ хими хор утаа идэж удаж байгаа юм вирусын гаралтай ханаа томоо толсох тий. Тэр бүгдээс альнаас нь ч байж магадгүй дэмчнэр бол яг тэрнээс гэж бол надад таашилж хэлэхгүй байгаалтай. Тэгэл нэг 14 хамжсэн шүү дээ. Гэв үгэнт хатгаа авлаа гэдэг тийм. Жүдэр болгоосонд оруулаад л идэв чинь. Тэгэл одоо тэгэхээр натгаа авсан гэх юм одоо яадаг юм болоо. Тэг хариулах эмнэлэг дээр очиод лсэн чинь шууд цэхийн дорсон. Тэгэл одоо яг цэхийн дорч удаа гэл би ямар сони ингээл бодо байжсэн чинь шүн харин гинт муудад бүр эхнэл цосроо ирдлээ гэдэг. Тэгээ одоо бид нар чинь бүр айгаад л ихнэлстэй яваад татсан ч одоо юу болчих вэ яагаад ийм болчих вэ гэдгсэн чинь зүрхний төрөлхийн гажигтай. Үгүй одоо юу гэхтэй хэлээгүү. Үгүй хэлээгүү ерөөсөө бүр. Ерөөсөө бүд гизэн тахтаач зүгээр байсан. Тэгэл төрснийхээ дараач л зүгээр байсан. Тэгээ одоо яахаар тэгдэм болоо гэж бүр гайх. Одоо ингэж анх удаа аа болж байгаа, ээж болж байгаа олсч тэр үр бүгд айгүй их тэр хүлээд юм билээ. Тэгээ хүлээгээл үр маань гарч ирээд сайхан нэг төр баяр баясгалантай байсан. Тэгээд одоо сарын дараа ханиад хүртлээ эмнэлэгч үзүүлэгээл хороо дүүргийн эмнэлгээр яваал их налхсан эмнэлгээр очиод бид жанх энэ зүрхний гажигтэй гэдэг оншиг сонсож байгаа юм тэр шүү. Тэр өөрөө хамгийн том хамгийн хүнд цохилт тэр. Танаа хүүхд зүрхний дөрвөлсөн гажигтэй. Энэ хүүхдтэй энэ онш хэзээ ч зүрх цохсох аюултай. Одоо энд ингээ яриа суучаад ард зүрх цохсхийг үгүйсэхгүй. Энэ айжимдаа ингэж яваад идэгдэг, айжимдаа өвддөг өвчин бол биш ээ. Ингээд л зүгээр тагкайл цохсдаг өвчин. Манай эмч нь аюулгүй мундаг. Цохсхийггүй бол тийм. Яах юм бэ хөрхи? Эмч нь ч харж байгаа л бүлтэд л харж байгаа л нөгөө мөө совилогч мовилогч эмч нь бүгдөө гүйж ирээд бүгдөө тэрвэрт юм бидлээ. Одоо манай охины хажууд л охин асуурахад. Бүгдөө ирээл тэрврээл одоо ингээл гар дамжуулаад ингээл тэрврээл. Яах юм тэгсэр гал харсаар гал өгүүлчих. Ямар ч арга хэмжээ авч чадахгүй ч өөрхи. Өрөвдмөр юм билээ шүү дээ манай энэ эхнэлсэн төвийн зүрхний мэдсэлтэй эмчнэр бол. Тэр ганц аппаратыг авчдаггүй да. Тэ. Күнэрэс. Юу нь болдгоо хаана болдгоо юм бүгд. Бид нэр нэрийг мэдчихчихүүд одоо хүмүүдээ алдчихна. Тэ. Өрөвдмөр байгаа шүү дээ. Ингээл одоо бүр тас хөх болцсон гэдэл бүр хэдэн сар ингээд эмнэлгээс огт гараагүй. Тим байж шээ. Ерөөсө тэгэл эмгэл тойрч идэг. Ерөөсө эмлэгтэй гэрээс гэрте гараал нэг хоёр ханаал сар болоод буцаал ирдэг. Тэгэл нөгөө эдийн эмчнэр нь зайлал тасаал авдаг. Аваал нөгөө байгаа л нөгөө эдийн мал хийдэг хөөрхи чадлаараа л хийдэг. Яах яах ч арга байхгүй тэгэл. Одоо миний ойлгосноор хүүхд ингэ зүсэлт хийгээл тэр аппарат ингээд бидэн залгаал зүрхний оронд цас иргэлдүүлдэг. Тэгэл тэр зүрхийг ингээд хаглаад авч гаргаж ирээл энд тавьж байгаа л нөгөө нэг сот муц юм аа залхачаа буцаагаад энэ зүрхийг чийж өгнө хийхдээ тэр хордлын дээр эргүүлж идэгл цусын эргүүлээ амдруулж идэгл тийм л аппарат байх гээд байгаа шүү. Тэр аппаратыг авчвал олон хүүхдээ амнаас аврагдана даа гэд эмчлэгч эмч нь бол хэлсэн юм байна тийм. Эмчлэгч эмч ёо тэр дасгийн хэрэглэгч гэж эмнэлгийн энэ төрөлд өдөрт галбан шалтгаангууд юм уу нэггүйс бид тайлбарж байгаа хэлж байгаа нэг юм аппарат байхгүй улмаас бидэнд хийх боломжгүй байхад байгаа маа л гэдэг. Энэ солийн эмчний Монголд амжилт бүрэн боломжтой. Гадаадас эхний ээлжинд бол тэр нэг баг бүрэлдэхүүн нь ийм апресс хийдик одоо чинь солонгосоос манай хүүхдэд одоо хийх гэдэг баг бүрэлдэхүүн ирээд манай эх оронд ирээд энэ хийж өгчөөл яваад өгөх юм байна.
манай тэр аппарат байхгүй улмаас биднес байгаа тэр аппараттай улсын зорхоос өөр гарцгүй болчиход байгаа юм хэлээ. Тэгэл энэ тө хүн чинь сонсонгот л ерөөс яа нэг одоо Монголд имжилж болох уу гэдэг юм хэлсэн шүү дээ ерөөс хүн. Хамгийн дөрөнд ерөөс би сонсоод ерөөс одоо Монголд имжлэгдэх нь л гэдэг. Асуус ерөөс хүүхдэ сайн муу юу ч гэдэг юм хэлээ хүн. Монголд имжлэгдэх үү гэлдсэн чинь Монголд имжлэгдэх. Өглөө ингээл охин дээр хараал охины хачгэнд миний охин нэг нас хүрлээ. Мандагшөө минийхөө хоёр нас хүрлээ. Алхлаа гიშглээ. Дөрөв нас хүрлээ. Миний охин сургуульд орж байна. Хамс миний охин 100 нас боллоо. Ассценэ тариллаа гэл. Тийм үг хэлэл. Ассенэ охиныхоо нас өгч хурцгаж байна. Тэсвэртэй байгаас гэл. Охинда ирчгүйч зэрэг өгч байгаа мэн тэр. Сайн сах уу гэвэл тэр бүхэн биелсэн штт. Таалал 40 50 50 нас хүрлээ мөн охин. Эмээ олж байна. Гэл хамгийн сүүд миний охин 100 нас боллоо. Ачгууч бүх хүмүүсээ тайруулаад суучна да миний охин. Хүүхдээ хөөх юм хэлсэн шүү дээ. Би ч одоо бүр ордон ямар яг юм хийсэн биш хүүхдээ болж үзчихсэн биш. Тэг ингээл өглөөд 7 цагт хүүхд рүү ордог байхгүй схемдрүүлэх засаг руу ороод 30 минут хүүхдээ уул. Тэгээ уулсах чинь ингээд анх бүтэрж ингээл явбал 7 цагт явбал ороод хүүхд нь унтчихэдэг байхгүй. Нөгөө нэг өвчин намдах юм үгээрээ тариагаар ингээд унтчихэдэг. Тэг тариагаа хийхгүй бол хүүхд ингээд зовөрлөө нэг өвчнөд зовөрлөөд өөлдөг. Өөлөвж ерөөсө болохгүй байхгүй нэг хүүхд. Тэр нэг юмлэг маань угаасаа тэр тариа. Тэгэл ороод нэг унтж байгаа хөлтэй чи аав нэрлээ, ээж нэрлээ энэ төр гэдэг хүүхд чи хөөргөн таав ээжийн дууг сонсоод хөөргөнгөө сэрчээгээ хайгаад ингээ хараад байгаа чи хаан дуугараад байна гэсэн. Тийм. Хөөргөнгөө ийч чи ингээ хараад хайгаад тэгээ дээр нь чи ингээ хараад аав нэрлээ энэ төр гэж үз царч ингээ. Нуул бид ингээ нүдэнд нь өлмс цэлгэнэ. Тэр их харгаараа хамгийн аим шиг. Гинжи орон дээр охин маань тэгээ өлмс цэлгэнэ унтж байгаа хүн аав ээжийн дууг сонсоод тэгээ. Тэнд барчаг байна даа л гэж өөрөө хэлсэн тийм би. Айгуу сайн танд шүү дээ. Тэгэл нөгөө нэг дуугаа сонсох аюу дуртай. Би гизэн дахт нөгөө хараа цаашоо нэг гэдэг дуу дандаа сонсогдог. Тэгэл өөрөө би дандаа охинд аюух ярилцдаг ус гизэн дахт. Тэгээ одоо ингээл нүд нь ингээл анаатай ингээл аюу салбар хэвчээл тэр дуу ингээл сонсоо гэл аюу хөрхөн дуугараад аюу сайн танддаг аюу дуртай тэр дуу надаач ээж нь бүтэн долж өгөх гэхээр охиныхаа ажид нүдлэмс унах гэдэг тэгээд нүдлэмс унах болохгүй шүү гэл ээж нь дандаа цохол талт дуулж өгөөд гэдэг юм аа нүдлэмс унахгүй юмсандаа гэл сэтгэлээ барьсаа тэгтэх шиг ганганаа дэжиг дотаад байна эпуэ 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 Өдөгчтэй англи охныхоо аав ээжийн яриаг өдөгч тав хүн дээр хэлээ. 2 сар гаруйхны өмнө аав ээжийнхээ илгээд хэвтэж энэ орчлонд ирсэн англи охин хүн төвчнөө улмаас эхнэлхсэн эмнэлэгт сар гаруйхны өмнө хэвтэж эмчилүүлж байгаа. Тэгэхээр бидний очиход тэр үед яг энэ төрлийн онштой 22 хүүхэд хэвтэж эмчилүүлж байсан. Өнөөдрийн тоогоор гэхэд 7 хүүхэд үлдсэн байна гэж байна. Эндээс харахад яг бидний нүдэн дээр л энэ бяцхан үрсэн байна. Эндээд байгааг харахад үнэхээр зүрх шимширмэй байна. Тэгэхээр тэмүү олон минь туслаач. Энэ англи охинд амьдрал бэлэглэе. Яагаад ч юм энэ хорвоод хүн болж
төрсөн энэ охин амьдрах итгэл, амьдрах боломж байгаа юм шиг санагдаж байна. Энэ сайхан гэр бүлийн хүсэл мөрөөдөл нь бэлэн гэдэгт бид итгэлтэй байна. Баяр тавцгачтай.